Улсын хурлын инновацад цахим болон байнгын хорооноос цахим хөгжил харилцаа холбооны яамны үйл ажиллагаатай танилцлаа. Ингээдтэн цахим шилжилтэд нэн шаарлалтай ажлуудын талаар хэлэлцсэн юм. Манай цахим шилжилт хийснээр төрийн болон олон нийтийн үйлчлэгийн хүтээн цаашна гэж хүсэж байгаа юм а. Тиймээс бүхэл шатны үйлчлэгийг цахимжуулах ажил үргэлжилж байна. Гэсэн хэдий сүлжээ, шилэн кабелаас аллагдсан газрууд болон ахмад наснууд цахимаар үйлчлэж чадахгүй байгаа юм а. Үүнээс гадна нэг сонхны үйлчлэгийг сайжруулахаас эхлээд шинжлэх шаардлагатай олон нийт байгааг цахим хөгжил харилцаа холбооны сайд учрал хэлж байлаа. Ингэхдээ харилцаа холбооны салбарыг төшөглөж үүнийг улам сайжруулахар зорж байгаа хөнцөллөө. Гэтэл болохоор бид нар нийцгийн үйлчлэгийг чинь 10 хүн суулгаад нэг дээвэр дүр суулгах чад нэгэн дээр нь очихоо заа чи халамж руу яв. За чи татвар руу яв. За чи нийгмийн даатгал руу яв гэхээр энийг нийцгийн үйлчлэгийг гэж хэлэх нь бол зөвхөстөө биш. Тэгэхээр энийг бид нар оператерын горим шилжүүлэх хэрэгтэй. А мэдээж бид бол киоскноос салах хэрэгтэй. Бид нар нийцгийн үйлчлэгээ салах хэрэгтэй. Бүгд гар утсаараа ийм өнгөлөгөөр дамжиж хэрэглэх ёстой гэд байтал яг үнэндээ бол нөө ахмдууд байна. Үйлчлэгийн бэрхшээл дэргэд байна. Аслагдсан сумдууд байна. Өнөөдөр одоо сүлжээ бол 21330 сом тавигдсан. Бага хэдий ч одоо бас нэг хідэн бомб одоо нэг хідэн багийн төвд шилэн кабелийг одоо нэмэгдүүлэх шаардлагатай байна. Дээрээс нь хурдыг сайжруулах. Тэгэхгүй хэн болго ухаалаг утсан. Тэгэхээр шилжилтийн үед бол нийцгийн үйлчлэгийг бүрэн хаях гэхээс илүү тэгээд оператерын орон шилжүүлж явж байгаа. Тодорхой зорилттой хэсэг хугацааны дараа энийг одоо нийцгийн үйлчлэг хэрэггүй болоод одоо стон шиг тэг гэрээсээ орон зай хамаахгүй үйл ажиллагаа авдаг болох шаардлагатай гэж. Мөн авилгын индексийг бууруулахад цахим хөгжил харилцаа холбооны яам гол үүрэг гүйцэтгэх ёстой. Нийтийн мэдээллийн хувьд зарим мэдээллүүд нээлттэй болох талаар хуульчилсан байдаг. Энэ ажлыг улам эрчимжүүлнэ гэлээ. Мөн төр хувийн хвшилтэйгээ өрсөлддөг байдлыг халах нь хамгийн чухал гэдгийг онцолж байна юм а. Харин улсын хурлын инновац цахим бодлого байнгын хорооны дараа батчаагаар иргэд цахим шилжилтийн хүрээнд нийт мөнгөлийн системээс 600 гаруй үйлчлэгийг нэг дураас авдаг болсон давуу талтайг онцолж байлаа. Харин шилжилтийг цахим хөгжил инновац гэж хоёр хуваах нүүр дүнтэйг хэлсэн юм а. Инновац талд бол монголчууд маш том боломж байгаа юм байна. А гэхдээ тэр боломжийг нэг таниулах хэвээр зөв боожлох хэвээр амжилтуудын хамгийн наадсан жишээгээ та бүгд мэддэж байгаа. Сайн нэг Монголын Fibon нэртэй компани Казахстаны хамгийн том оператор компанитай cloud орчны бүрдүүлэх гэрээ хийсэн. Энэ бол яг боддоор одоо Монголын оюун ухаан, Монгол залуучд оюун ухааны экспортсон кейс л дээ. Дээрээс нь түрүү хэлсэн бас бидэнд бол яг үндэсний сателлит үл хэрэгтэй. Яг одоо Монгол улс бол одоо далайн гарцгүй улс орон. Ингэснээр бол одоо шилэн кабель сүлжээ одоо ийлгүй байлч гэсэн бол энд энэ гимтэл уушрах тасалдуулал бид нар ямар ч цахим орчин бүрэн одоо дэлхийдээ холбогдсон байх нь маш чухал. Мөн салбарт нэгдсэн болоо чухал гэдгийг онцлоод залуусын мэдлэг боловсруулалтыг олон улсын IT технологийн салбарт ашиглах хэрэгтэй. Мөн цахим пентекийн салбарыг дэмжснээр эдийн засгийг хөгжүүлэх боломжтойг онцолж байна юм а.